өөрийнхөө саналаар огцроё, бас хариуцлах хүлээ. 200 мянган төрийн албаа агчийн өмнөөс, за засгийн газрын кабинетийн өмнөөс бас хариуцлах хүлээе гэд үгөө хэлж байна. Саналаа хурлаа хилцүүлж байна. За олон нийт хэвлэл мэдээллийн хэрэгслээр сая байнгын орон дээр чуулган дээр гээд бас өөрийнхөө үзэл бодлоос тодорхой хэлжлээ шүү дээ. Ерөнхийдөө огцорсноор одоо үндсэндээ алга болчихж байгаа юм шиг, гадаад гараа зүгтгэж байгаа юм шиг, төрийн ажил оролцохгүй юм шиг яриад байна л да. Сая хэллээ. Шудраг осны тэмцлээ өргөжлүүлнэ. Ард түмний өмнө амлалтаа биелүүлэхэд л ажилланаа. Төрийн эрх барих хууль тогтоох төлөө байгуулгадаа гишүүнийхээ ажлыг нэр төртөө хийгээд ажиллана гэж сая тодорхой хэлээд байна л да. Энийг бас таа бахан бас зөв ойлгооч. Нэг зүгтаад байгаа ч юм шиг, жудаггүй байгаа ч юм шиг ийм байдлаар тий оц мушгиж яриач. Монгол Ардын нам 20 онд нэг сонгуулаар 62 суудлаа авсан. Ард түмний өмнө амласан амлалтаа биелүүлнэ. Биелүүлнэ. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр бид нэр засаглалын одоо эрх мэдлийг оновчтой олгох, хяналт тэнцэл хариуцлагыг төрд бий болгох, нийгэмд шударга ёсыг тогтоох томоохон одоо амлалт авч үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийсэн. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн хүрээнд гүйс засаглал маань эрх мэдэлтэй болсон, хууль тогтоох байгуулалт хууль тогтоох байгуулж болсон. Ерөнхийлөгч нь одоо ерөнхийлөгч болох гэж байгаа үндсэн хууль засаг хүрээнд. Энд одоо яагаад гацаад тэг саад үсгээд үүнээс болоод яагаад асуудал үүсэж байгаа юм бэ? 20 жил ярьсан үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийсэн. Урд нь үе үеийн засгийн газар огцордог байсан. Өнөөдөр засаг огцсноо засаглалын хямрал болох гэдэг нь яриад байгаа шүү. Үгүй ээ. Төрийн эрх барих дээд байгуул, хууль тогтоох дээд байгуул ажиллах хийдгээр хийгээд явна. Монгол Ардын намаас дахиад засгийн газар байгуулагдаад үйл ажиллагаа явуулна. Ард түмнийхээ амнаас авсамлалтаа биелүүлнэ. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн одоо дахиж хийх ёстой ажлууд байна бас. Ийм үед төрийг тогтворгүй байлгадаг, засаглалын хямрал бий болгодог. Улс төржүүлдэг, үүнээсээ болж эдийн засаг ард иргэд нь хохирдог. Зуд болохоор нохоо зоолдог, чонд бороонор гэж ярьдагтай адилхан. За зориуд юм зохион байгуулалт өмнө самуу үсгэж ард иргэдийг одоо саяны ярьж байгаа 7 сарын нэгний байдлаар яах гэж турхирах гээд байгаа юм бэ? Хийх их ажлаа тал одоо хийгээл явцгаая л. Ард түмний өмнө авсан амлалтаа биелүүлэл явцгаая л. Эний төлөө л одоо бүгд хамтарч ажилламаар байна. Улсын их хурлыг тарааж хийх шиг, засаглалын хямрал бий боллооч гэх шиг ийм байдлаар ард иргэдийг тогтворгүй өмнө самуунд бас өрөөж дуутаха болио. Энэ төр хийдгээр ажиллаа хийгээд явна. Засгийн газар шинээр байгуулагдаад явнаа. Аль болох одоо ард иргэдэд амгалан тайванд цар тахлын үед энэ эдийн засгийн хямралтай нөхцөл байдлын үед яаж Монгол улс маань хожих вэ? Монголоор ард түмэн бүгд дээр хожих вэ? Яаж тогтвортой байх вэ гэдгийн төлөө бас жоохон бодож ажиллацгаамаар байна шүү. Хаана хаана одоо ялангуяа одоо их хурлын гишүүд маань бас бидэнс энэ хилж байгаа үгэндээ хариуцлагатай баймаар байна шүү гэдгийг одоо хэлье. Ерөнхий сайд маань өгөө тодорхой хэлсэн, байр суурь илэрхийлсэн. Энийг Монголын ард түмэн бүгд дээр сонссон, ойлгосон байхаа гэдэг бас бодож байна. За Монгол улсын эрхээ сайд ухнаагийн өрсөх асуултууд тариулна. За зарим нэг зүйл дээр бас тодруулах хичээ гэж ингэж бодож байна. Нэг сарын өнгөрсөн жилийн 1 сарын 24-нд Монгол улс хилээ хаджасныг давхан санаж байна. Өдөрт хятад улсын ухаан хотод манай 30 оюутан нэг хөөхөд гацсан. Хамгийн анх тэр 31 хүний татаж авснаар Монгол улс гадаадаас иргэдэд татаж авах ажил эхэлсэн юм. Ухаанаас иргэдэд татаж авсан эхний 5 орны тоонд манай орж ирсэн. Бид хэдэн онцтой байлаа? Ямар хүний нөөцтэй байлаа? Нэг мэсэд ирсэн хэсэгч маань 14 хоногийн 20 цагийн дэглэмд ордыг. Хамт явсан хүмүүс мөн атла. Манай дотоодын хүлээ авах байр савны багтаамж их багтаа. Тэгвэл бид энэ хугацаанд 28 мянган хүнийг тусгай үүргийн нислэгээр гадаадаас иргэдэд татж авсан. Цаашдаа татж авна. Үе шаттайгаар. Авч байгаа. Тэрнээс хойш гадаад байгаа иргэдэд хайчихсан зүйл байхгүй. Би тэр хүмүүсийг хэлсэн шүү дээ. Энэ хүмүүс бол жаргал хөөж их орноос аваагүй маа. Энэ хүмүүс амьдрах гэж ар гэрээ тэжээх гэж төр засгаас ажлын байр нэхгүйгээр үр хүүхдээ тэжээх гэж өөрийнхөө амьдралыг их орондоо тус болох гэж харийн нутаг зорж зарим боолыг хөдлөмөр эхэлж байгаа. Энийг би чин сэтгэлээсээ мэдэрдэг ерхөөсөө. Цааш тач гэсэн энийг аав.
нислэгийн хуваар нисгчнэрийн хүрэлцээ боломж дотоод байгаа хариу царийн дэглэм сахиулдаг байга буудлууд албан байгууллагуудын хүн хүч хүрэлцээ болцоогүй улмаас дотооддоо бид нар том цар тахлыг дэлгэхүүд нь алдах вэ гэдэг үүднээс болгоомжлдог зүйлүүд бас байдаг. Энийг зөвөр ойлгороо. Тэрнээс хойш гадаад байгаа иргэдэд айдсан зүйл бас байхгүй. Намайг иргэдэд бөөнөр нь гадаадаас татчихад харин зарим нэг улс төрчнөр чи коронавирус Монгол руу зөөж ийм гэж хэлжсэнийг би харин мартаагүй байгаа шүү. Алдсан нам юм. Гэшүү тэгж хэлжсэнийг. Чи коронавирус Монгол руу зөөж ийм гэж та нар санаж байгаа байх. Тэгм учраас одоо хүний зовлон жаргал дээр одоо бид нар улс төрийнхөө болох хэрэгтэй. Хүний зовлон жаргал дээр. Энэ бол ирээ цараагүй асуудлаа нэгдүгээрт. Хоёрдугаарт өөрийнхөө намын дотоод асуудлыг шийдчихэд дараа нь бас ардын намын тухай ярьж бай. Өөрийнхөө толгой дээр байгаа дэмийг гарахгүй хүний толгой дээр байгаа үсийг харна гэдэг шиг. Ардын нам бол цул нэгт нам. Энэ Монгол улсын тусгай тогтмол үндэсний аюулгүй байдал хөгжил дэвшлийн баталгаа болсон улс төрийн ууган хүчин. Цаашдаа ч ийм байна. Ардын намыг янз бүрийн одоо байдлаар хагалсан, бутарсан гэж ярьж байгаа бол тэр шиг бодлого зүйл байхгүй. Бид дотоодынхаа асуудлыг өөрсдөө шийдэж чаддгий. Тийм учраас аль нэг улс төрийн хүчний дотоод хэрэгт бити оролцсон. Эхлээд өөрсдөөгөө янзалчих дараа нь бусдын тухай ярьж бай. Эхлээд өөрийгөө цэгэмчэгтгэж бусдыг бас шүүмжилж бай. Гэдэг одоо бас хэлчихье. Хөрөлсөх өнөөдөр ерхэн сайдаас огцсоноор миний үйл хэрэг дуусчихж байгаа юм шээ. Би альцсангуй залуу юм. Цаашдаа ч би улс орныхоо төлөө улс төрийн амьдралд олон жил явна гэж бодож байгаа. Магадгүй миний улс төр жинхэнэ утгаараа эхэлж явах ч үгүйсэхгүй. Улс орныхоо аюулгүй байдал, газар нутгийнхаа бүрэн бүтэн байдал, байгалийн баялагын талаар болон бусад ихлүүлсэн нефтийн үйлдвэр, усан цахилгаан станцууд, том том бүтээн байгуулалтын ажлуудаа би цааш нь хийж гүйцэтгэнэ. Яагаад гэвэл би энэ парламентын гишүүнээр байж байгаа учраас энэ ажлыг хийж хэрэгжүүлэхин тулд би засгийн газраа дэмжиж ажиллана, шахаж ажиллана. Ардын нам болсон хүчин томтой улс төрийн хүчин л дээ. Ганцхан хөрөлсөхийн намд байгаагүй. Энэ ажлыг цааш нь аваад явчих олон сайхан хүмүүс одоо байж байгаа. Ард түмчний гарч байгаа. Эрдэнэт, Монгол Улс, Вьетнам, Бор Өндөр, Багнуур, Асгат, Салхит, Тос Тосон, Мөнхийн Уул, Утаан Дав, Ноён Уул гэдэг олон байгалийн байлгуудаа бид нар манай засгийн газар эргүүлж их хөрөндө авсан. Үүнийхээ үр шимэгч гэсэн манай ард түмэн одоо бас хүртэж байгаа. Гэрэл цэглэхэн тог дулааныхаа үнийг даалгуулж байгаа. 5-7 хувьцааг бид нар ард түмэндээ тараас хичнээн жил ярьлаа. Ард түмэн байгалийнхаа баялагт эзэн болж байгаа. Энэ ажлыг би цааш нь үргэлжлүүлнэ. Тэгээд өөр миний нэг амлалтсан зүйл би энэ бол би шударга усны төлөө тэмцэнэ. Цаашдаа ч тэмцэнэ. Одоо ерөнхий сайдынхаа ажлыг өгөөд би их сайхан чөлөөтэй болно. Парламентээр өөрөө бодож байгаа санаж байгаа юм хэлэх ийм сайхан завшаа надад тохиолдож байгаа даа би их баяртай байна. Улсын ерөнхий сайд хамаагүй яриад байж болдгүй. Улсын ерөнхий сайдын амнаас гарч байгаа үг хий бол бодлого бол чавардаг учраас би олон зүйлийг залгиж ирсэн. Одоо харин би ард түмнээсээ сонгогдсон парламентынхаа гишүүний хувьд, их хурлынхаа гишүүний хувьд олон зүйлийг ярьж муу муухай зүйлүүдийг чинь дэлгэж олон том тавинаа. Энийхэд л ажилнаа. Ийм сайхан өргөн боломж надад олдож байгаа би их баяртай байгаа нөгөө талаас. Харин ч би ард түмнийхээ өмнө амласан амлалтаа энэ эрх мөндтэй албан тушаалд бас боогдуулахгүйгээр хийх ийм боломж надад бас олдож байна гэж би нэг талаас бас баярлж байна. Баярлж байна. Би урд нь ерөнхий сайд болохдоо нэг үг хэлж ясны түр алтан үеийн гишүүн маань уншиж сонсгоч ил. Би айхгүй байна. Амь насаа алдхаас ч айхгүй байна. Ганцхан зүйлээс ажиж. Энэ бол алт түмний мань итгэл найдвар алдрахгүй гэдгээс ажиж наа гэж хэлчихсэн. Тэр би алт түмнийхээ итгэл найдварыг алдахгүй төлөө тэрийг хамгаалахын төлөө бүх зүйлийг хийнэ.
нэг зүйлийгээ дахин хэлч. Намайг хинч айлгаж чадахгүй шүү. Дээр нь намайг хинч худалдаж авч чадахгүй шүү гэдгийг хэлч. Энийг би урд нь хэлж байна. Тэр мөнгөтэй төрхтэй баян тарган хүмүүс хөрөлсхийг мөнгөөр өргөтөө ч юм уу. Аль нэг гадны дотны мөнгөөр намайг худалдаж авах нь бол тийм зүйл байхгүй. Би амьдралынхаа 30 жилийн хугацаанд худалдаж байгаагүй. Худалдаж байгаагүй учраас өнөөдөр би өгөө чөлөөтэй хэлж чаддیں۔ Тийм учраас би бас тэмцэж чаддیں۔ Тийм учраас би улсынхаа энэ олон баялагуудыг, энэ олон улсынхаа үйлдвэр завуудыг эргүүлж улстай хурааж авч чадсан юм. Цаашдаа ч гэсэн хурааж авах. Харин улсын хөрөнгө мөнгө голгоо хийж идсэн өндөр албан тушаалтнууд удахгүй танд очих ёстой газар очих шүү гэдгийг бас хэлье. Хэрэг мэдэж хэмжээндээ яраарэ гэдгийг бас хэлье. Тийм учраас энэ шийдвэр осны тэмцэл цаашаана улам хүчээ авч өргөжих болно. Улам эрч хүчээ авч улам далаацтай явах болно. Энийг би одоо хэрэгжүүлнэ гэдгийг бас ард түмэнд амлаж байна. Тэгээд ард түмнээс одоо дахин хөлсөл өөрчлөлт үсэй. Хариуцлага хүлээж үүрэгт ажилласаа огцорч байна. Монголын төр хариуцлагатай сахилга баттай байгаасаа гэж ерөөсөө үлгэр жишээ болж би огцорч байгаа юм. Монголын төр зүтгэж байгаа төр 198 мянган манай төрийн албан агч нар улам сайн ажиллаарай. Алдаа гаргавал хариуцлага үүрч чаддаг байгаараа гэдгийг улсын чинь ерөөсөө өөрийнхөө албан тушаалаар өгч харуулж байна шүү гэдгийг одоо хэлье. Энэ бол Монголын төрд сайхан ёс зүйтэй шин соёл болж ирнэ гэж би бодож байгаа. Шин соёл. Энэ соёлыг цааш нь улам түгэх хэрэгтэй. Энэ бол харин Монгол ялж байгаа. Би Монголын ялалтын төлөө албан тушаа өгч байгаа шүү. Монгол ялахын төлөө. Цаашдаа ч би Монголынхаа төлөө энэ яваа бүх насаа зориулна. Би тэгж эх орондоо тангараг өргөсөн офицер хүн. Тийм учраас парламентаа их баярлалаа. Надад итгэж намайг хоёр удаа ерхэн сайдаар сонгод томилж ажилуулсан журмын нөхөдтэй маш их баярлалаа. Намайг дэмжиж, намайг хайрлж, надад урам зориг хайрлж хүнд үед миний хажуу зогсдог Монголынхаа ард түмэнд баярлалаа. Та бүхнийхээ энэ сайхан итгэл сэтгэлийг би цааш нь улам сайхан үргэлжлүүлэх болно гэдэг бас ард түмэндээ амлаж байна. Баярлалаа.